51.5 м квадрат гал тогоо тустай хоёр өрөө байр. За, ороод баруун талдаа нойлын хэсэг, за зүүн болон хойшоо харсан цонхтой. Зочны өрөө, том өрөө зүүн тийшээ харсан. За, ийшээгээ гүймэр зах харагдаж байна. Том балконтой. Балкон вакуум битүүрсэн. За, ингээд том өрөө нь ингэж харагдаж байна. За, эндээ болохоор гал тогооны хэсгээ тусад нь байдлаар шийдээд өгсөн. За, эндээ гал тогоо хоолны ширээг хангалттай хэмжээгээр байрлуулчихаар ингээд хойш харсан. За, унтлагын өрөө нь 11 м квадрат хэмжээтэй. За, мөн адил зүүн тийш харсан.